сайн байцгаана уу? Би худалдаа үйлдвэрлэлийн их сургуулийн Нэгтлэн бот хүртэлийн тэнхимийн багш Сандаг Овогт эрдэмтэндэрч байна. Манай сургууль нь 1924 онд анх үүсгэн байгуулагдсан цагаас эхлэн Нэгтлэн бот хүртэлийн болсон хүчнийг дасралтгүй бэлтгэсэн билээ. Нэгтлэн бот хүртэлийн олон улсын стандартад нийцсэн танхимын хичээлүүдийг өндөр мэрэгжлийн багш нар зааж сурахаас гадна Нэгтлэн бот хүртэл, Нэгтлэн бот хүртэл хяналт шалгалт, Нэгтлэн бот хүртэл мэдээлэл зүй гэсэн чиглэлээр мэрэгжлийнүүдийг бэлтгэн гаргаж байна. Бидний сонгон ирсэн эрхэмдүү таныг Нэгтлэн бот хүртэлийн олон улсын стандарт, санхүүгийн тайлбарын олон улсын стандартын дагуу санхүүгийн тайлбарыг үнэн зөв гаргадаг өнөө цаг үеийн шилдэг боловсон хүчин болгон бид бэлтгэн гаргах болно. Номын цагаан буян дэлгэрэх болтугай.